Гэртээ мэдээж хүүхдээ харж байгаа зөндөө ээжүүд байдаг. За ер нь тэр бол одоо хамгийн чухал бөгөөд одоо хариуцлагатай үүрэг шүү дээ бидний ээж болсон бидний хувьд. Тийм болохоор тэр гэртээ одоо төр декреттэй сууж байгаа ээжүүдэд зөвлөхөд бол хамгийн түрүүнд өөрийгөө олж авах те өөрөө яг ямар тохиолдолд комфорт зондоо ороод байна. Ямар дуу хөгжим сонсвол маш их тайвшраад байна. Стрессцэн үедээ юу хийвэл өөрөө айтайхан болоод байна. Ямар кино үзэж жишээлбэл тэрнээсээ маш их мотивац урам аваад байна гэдэг эхлээд яг өөрийнхөө талаарх мэдээллийг өөрөө маш сайн олж авах хэрэгтэй. Би түрүүн бас хэлсэнчлэн манай монголчууд бол өөрийгөө судлахаас илүү бусдыг илүү төрөлж судлаад байдаг нь бас манай монголчуудын алдаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр гэртээ сууж байгаа одоо нандин хүүхдээ харж байгаа ээжүүдтэй зөвлөхөд өөрийгөө маш сайн судлаад одоо өөрийгөө хөгжүүлэх маш олон талын зүйлүүд бол одоо цахим ертөнцид байдаг болсон. Заавал төлбөр төлөх шаардлагагүй бас зөндөө сайт линкүүд бас байдаг. Мөн одоо гэртээ сууж байгаа ч гэсэн магистрийн зэрэг хамгаалах бас боломжтой, scholarship авах боломжтой зүйлүүд байдаг. Тэгэхээр яг одоо энэ цахим ертөнцийг судлаад үзэх юм бол маш олон боломж байдаг шүү гэж бас ээж нартай зөвлөмөр байна.